Сайн байцгаана уу? Дефакторос асуу ээлж дугаараа хэлж байна. Асуулт нь яагаад Монгол улсыг өсөлтөөр хөгжүүлж чадахгүй байна вэ? Маш чухал асуулт. Үнэхээр тэгж чадахгүй байгаа учраас өнөөдөр Монгол улсын хүн амын 3-1 нь ядуу, 4-3 нь модон жорлонтой, хагсан 1 хотод бөөнгөрөө хөдөө хүн хөрөхгүй, хотод хүн багтахгүй болчиход байгаамаа. Энэ асуултыг шийдэх гэж Монгол улс удаадаараа баримт бичгүүд олныг гаргасан. 2001 онд бүсчилсэн хөгжлийн үзэл баримт гэж гаргасан байна. 2003 онд хууль гаргасан. Мөн 2007 онд цогц хөгжүүлэх тухай гэсэн ийм олон баримт бичиг, ер нь бол 10-аад баримт бичиг гарсан байгаа. Гэтэл яагаад хэрэгжихгүй байгаа юм бэ? Юу болохгүй байгаа юм бэ гэдэг асуулт нь одоо болтол нэгдсэн хариулт өгөөгүй байна. Тэгэхээр бүсчилсэн хөгжлийн бодлого бүтэлгүйтсэн учраас дээрх байдал улс орнд бий болсон. Яагаад гол шалтгаан нь юу гэхээр нэгдүгээрт эдийн засгийн зарчмаас, чөлөөлөлийн эдийн засгийн зарчмаас ухарсан байгаа юм. Хоёрдугаарт төрийн оролцоо хит нэмэгдүүлсэн, хүмүүст эдийн засгийн эрхчлэг өгөөгүй байгаа юм. За гуравдугаарт хууль хүн бүрд тэгшүүлжлэхгүй байгаамаа. Тэгэхээр ер нь яаж хийх вэ гэвэл энэ дээрх үзэл баримтлуудад гарч исэн, баримт бичгүүд гарч исэн баруун, хангайн, төвийн, зүүн гэсэн дөрвөн бүст хуваарлаа. Тодор нь Улаанбаатар хотыг бий даасан ийм таван ийм нэгжи байхаар хөгжүүлэх тэр зорилго нь бол санаа нэг зүг юм байна лээ. Эдийн засаг байгаа бол бүх нөөцөө тооцсон тийм саналууд бол гарсан. Ганцхан хэрэгжих болохгүй, одоо бол хэрэгжээгүй гол шалтгаан бол энэ бүсчилсэн хөгжлийн өөрийн эсхүү засаг захиргааны нэгж, эсхүүдний аль нэг аймгийг яг хамгийн төвөрсөн байшлалтай аль нэг аймгийг илүү зөвхөн үүрэгтэйгээр оролцуулах, тэрэнд санхүүгийн эрхчлөлийн өгөх ажлыг орхид уусан байгаа юм. Энэ бол улс төрийн шийдэл, аль нэг аймгийг нөгөө аймгийг том болохыг зөвшөөрөөгүй. Хүссэн хүсээгүй эдийн засагт төвлөрөл гэж явуулддаг, хотчилт гэж явуулддаг. Энэ дөрвөн үсээр бол улс орны 4-5 Улаанбаатартай 5-5 хот бий болох юм байна. Энэ яагаад гэвэл бид жижигч хуваасан хөрөнгийг олон тишээгээ тараагаад өнөөдрийн 300 хэдэн сум тараахын оронд арай төвлөрүүлж ингэж хийж чадах юм бол бид энэ эдийн засгийнхаа нөөц бололцоог өөрөөр нь ашиглах, эдийн засгийн чөлөөт эдийн засгийг нэвтрүүл, энэ зарчмыг нь оруулах ийм маягаар явуулах хэрэгтэй байгаамаа. Энийн гол шалтгаан бас тэр ингэж засаг захиргааны аль нэгэн ийм илүү их мэдлэлтэй болох, эсвэл бие даасан засаг захиргааны нэгж бий болох, түүнийхэн дагуу тэр хотын тухай одоо үндсэн хуулийн өөрчлөлт ороод яваад ш. Тэгээд өшөөд цааш нь хотын төвийг байгуулах аль нэг аймаг дээр нь төшөллөө. Тэгээд ингэснээрээ бол тухайн засаг захиргааны нэгж чинь өөрөө авсан татвараа тодорхой хэсгийг нь авж үлдэх ийм эрх мэдлийг өгөх хэрэгтэй байна. Ягаад гэвэл нэмж татварлах тох шаардлага байхгүй. Тийм эрх мэдлэгтэй тэрвээ татвар тогтоох хэрэгтэй байгаа бол тэр татвараас хөнгөлөх хэрэгтэй байна. Нэг талаас. Тийм учраас алсагдсан аймгийнх нь илүү бага, илүү том хөнгөлт гаргах юм бол хүмүүсийн тийшээ хөрөнгө оруулах сонирхол ихсэнэ. Тэгээд бүс болгон өөрөө өмнө хойд хоёр хөрштэйгээ шууд харилцах юм коридор маягтайгаар хоёр талдаа юм хоёр улстайгаа ажиллах, давааллалтаар нэгийнх нь давуу талаа ашиглах ийм боломж бүрдэх юм аа. Нэг орон зайн шинжлэх ухаан гэж судалсан байдаг. Энэ тухай та бүхэн миний 18 оны 5 сарын 30-нд бичсэн нийтлэлийг уншаарай. Бүсчилсэн хөгжлийн бүтээгүй оролдлого. Мөн 18 оны 6 сарын 20-нд Шүтисийн профессор Бат Түвшинтэй хийсэн ярилцлагыг хараарай. Энэ онлоор бол зах зээлийн татацсан гэж өөр юм хүч байдаг. Тодорхой томоохон сүршлийг тойроод хэдэн километрийн цаана ямар эдийн засаг байвал илүү ашигтай байдаг тухай ярьдаг. Энэ бүхнийг тооцоод үнэхээр өсөлтийн хөгжүүлэх бодлого ахиж нэг хараад засаг захиргаанд эрх мэдлийг нөгөөд, ялангуяа санхүүгийн эрхчлөлийг нөгөөд, зах зээлийн механизмыг илүү ашиглаад хүмүүс нь өөрсдөө хойш урагшаагаа явах худалдаа наймаа хийх боломжийг эрхчлөлийг нэг янз бүрийн зөвшөөрлөгийг байхгүй өгөөд, тэгээ хойд урд хилээрээ орох гарах дээр боомтыг
хөршүүдтэйгээ тохиролцоод цаад эдийн засгийн холбож өгөх ажлыг улс төр өөрөө хийвэл бусд юмд нь төр баг оролцвол Монгол улс өсөж нэг хөгжнө. Тэгсэн цагт манай ядуурлал буурна. Тэгсэн цагт хүн болгон заавал Улаанбаатар хот яг багтахгүй өнөрөх биш. Бүснөтгийн хаан том хотуудад илүү амьдрах сайхан боломж бүрдэх юм аа. Ийм маягаар ер нь хөдөө аж ахуйн хөгжүүд, аялал жуулчлал, бүс салбарын хөгжил нь ийм бүс тус нутгаар бүс тус бүрээрээ илүү бий даасан байх, онцлог ялгаатай байх бивнээс ийм боломж Монгол улсад бүрэн байгаа гэдгийг тэмдэглэж хэлмээр байна. Та бүхэн хэрэв сая ярьсан зүйл таалагдсан бол Chat Freedom гэдэг доор комментэ бичээрэй. Баярлалаа.